Өвлөгч Монгол. Бүрэлдэхүүн Монгол юм уу? Аа, гунгсан Монгол, гутарсан Монгол юм уу? Юу юм бэ? Аа, сагсан Монгол, цапирсан Монгол юм уу? Аа, нүнчгтэй Монгол мөн үү? Бүгэлдэхүүн Монгол юм уу? Аа, гутагт Монгол, хутгтай Монгол юм уу? Хундахтай Монгол. Бодли. Энэ үгийг алдсан яа? Таа гэж байхгүй. Аа, жудагтай Монгол. Хошин урлагийн комеди театрын ээлж дуран бүтээл жудагтай Монгол, гитартай, дуутай хошин шоу тоглолттой хонгор нутгаар 9-р сарын 25-нд Өлзит, 26-нд Джинс, 27-нд Богд, 28-нд Баянлег, 29-нд Баянгов, 30-нд Шин Джинс, 10-р сарын 1-нд Баян Өндөр, 2-нд Баян Цагаан, 3-нд Баа Цагаан, 4-нд Бөмбөр, 5-нд Буу Цагаан, 6-нд Хүрэмэр, 7-нд Баянбулаг, 8-нд Гурванбулаг, 9-нд Жаргаланд, 10-нд Цаг, 11-нд Галуут, 12-нд Баянгов, 13-нд Эрдэнэ Цогт сумуудаар тус тус тоглох болно. Азтай үзэгч таныг явуулын караоке хүлээж байна. Жудагтай Монгол.